10 дугаар өрөө үзүүлж байна. Сүрэнжив ахлагчтай түүхийн судалгааны жижиг экспедиц Дорнд Монголын далаас манай эртний 4-р зууны үеих болов гэмээр нэг дөрвөлжин болж олсон байна. Тиймээс тэндээ майхнуудаа зоогоод судалгааны ажилд орохоор болжээ. Судалгааны ажил ахицтай эхэлж дөрвөлжин бол шиг таглан тавьсан том хавдгай чулууг малтаж амархан гихч ил гаргасан байна. Тэгээд түүнийг судлахаар хотоос хэд хэдэн хүн дуудчихад түр амсгийн хүлээж байжээ. Гэтэл нэг өдөр дус экспедицийн хамгийн одхон гишүүн болох зогтоо гихч 19 настай хүү Сүрэнживд хандаж шөнө болохоор энэ буушнаас нэг чимээ гарах юм. Хоёр хүн яриад байгаа юм шиг, төмөр хавралдаад байгаа юм шиг их л эвгүй чимээ гараад байгаа юм. Өнгөрсөн шөнө би гайхаад ганцаараа очиод үзтэл яах аргагүй тэр хавьд хүн ирээд байсан. Мөн чулууны завсраас утаа шиг юм суунаглаад байсан. Гэхэд Сүрэнжив яах вэ амьд хүн олвол сайн л үз гэд даажигнаад өнгөрчээ. Харин маргааш нь хотоос дузгай мэрэгжилтнүүд ирсэн тул тэд ажилдаа гарцхан нөгөө чулууг арайхан холдуулжээ. Өдөржин хүнд чулуутай ноцолдсон хүмүүс ядарч оройн хоолоо идээд манай эртний 4-р зууны үеийн дөрвөлжин булш сэдвэр Сүрэнжив хээрийн лекц уншив. Тэгтэл лекц уншиж байх үед зогтоогийн нүдний болонд майхных нь хажууд нэг их өндөр хүн зогсож байгааг харагдсан байна. Нар буужчихсан гэгээ нилээдүү тасарчихсан байсан учраас гайхсан зогтоо манай чи юм өндөр хүн хэн байдаг вүлээ? Цойлог гэж яаж байгаа царайг нь харсангүй. Хотоос ирсэн байх та гэж удаж байтал тэр хүн алга болчихж. Тэгмэгц зогтоогийн додроо эвгүй үзэж хажуудаа сууж байсан нэм даваа гихчрийг нь ударч та сая майхны хажууд зогсож байсан хүнийг ажиглав гэдэл нөгөөх нь ёо би л юу ч харсангүй чи юу харсан юм гэхэд зогтоо харсан зүйлээ ярьтал нэм даваа гоцсон хийхэл үз гэж. Гэтэл тэр хоёрын цаахан сууж байсан инхээ юу яасан гинэ миний нэрийг сайн хэлсэн үү гэж асуув. Зогтоо чи сая майхны үүдэнд юу хийж исэн бэ гэхэд инхээ би эндээс олдоогүй штэ хэмээж. Тэдэлгүй лекц дуусч тэд өөр өөрсдийнхөө майхан руу явцгаав. Зогтог майханд ортол түүнд нэг л эвгүй санагдаад байж. Гэтэл түүнтэй хамт байдаг нэмж яв хөрлөө гал хүнээр орж ирээд унтахаар хэвдэцгээжээ. Зогтоо шүн дунд яагаад чимб зочин сэртэл майхных нь үүдэнд нэг хүн зогсож байлаа. Зогтоо хүй хинбэ гэдэл цаашаа яваад өгөв. Зогтоо ихэд гайхаж хойноос нь гартал юу ч байсангүй. Нэг гарсных би засаад авъя гэж бодоод майхнаасаа нилээд толдон алгаж явтал төөний хөлн дуушигчих шиг болсноо яах ихэн зургу оригш сөхрөн унав. Тэгтэл хөл дээрээс нь нэг юм барих шиг болж газар чирэгдэж эхэллээ. Юу болоод хин өөрийг нь чирээд байгааг харж чадахгүй дэмэл орилж байтал хүш хүүе гэсээр нэмж ав галхуу хэрэггүй гэдрв. Энэ үед зогтоогийн хөлний хүлээс тайлагдж сулуулсан байлаа. Тэр шөндөө тэр унтаж чадсангүй. Галхуу хэлэхдээ би чамайг шөнө усаад явахыг чинь мэдсэн. Тэгээд би бас би засах санаатай араас чинь гардал нэг хүн гэнт шорон дороос гарч ирээд чамайг унгаж хөлнөөс чинь ураад болж руу чирч гарсан. Тэгэхээр нь би нэмж авыг сэрэж дуу чимээ гаргасан юм гэсэн аж. Маргааш өглөө нь босоод хардал өжигдөр арай гэж гаргасан нөх нь таглагчихсан байлаа. Хүмүүс дор бүрнээ бэдүүхэн айцгаажээ. Экспедицийн ахлагч Сүрэнживаас бус хүмүүс судалгааны ажлыг орхиход бэлэн байсан ч машин нь 7 хоногийн дараа ирнэ гэд хот руу явчихсан байсан тул яах чарга байсангүй. Тэгтэл бүр хачирхалтай юм болж төвтэй холбоо барьдаг радио станцыг нь хэн нэг нь нэвдэлчихсэн байв. Тэр өдөртөө тэд нөгөө том чулууг дахин зайлуулах гэж оролдсон боловч ер хөдөлж өгсөнгүй. Хүмүүс ч өдөржингөө шал дэмий ноцолдсон болохоор ядарцгааж оройн хоолоо идээд унтахаар хэвдэцгээв. Гэдэл зогтоо шин унтж байгаад нэгэн хачин зүудэлжээ. Тэр олон зуун жилийн өмнөх амьдралд очихсан байх шиг байж.
Тэгээд нэг хотел байх ба Монгол угсаатан айл гэдгийг нь өөрийн эрэхгүй мэдрэв. Гэтэл зүүн урд зүгээс олон морьтой хүн давхин ирж тэр хотелын адуу малыг дээрэмдэж хүмүүсийг нь айлган сүрдүүлж эхлэв. Тэдгээр хүмүүс нь хариулсын дөргүүд байх шиг байв. Энэ үед хотелын 5-6 зэвсэг өрн хөдөлж дөргүүдийн арваадыг тас завчин бон хүйшүүг амллаа. Гэвч дөргүүд хүний давуугаар мөнөг хэрсийг дарж авав. Тэгээд тэр 6 хүний толгойлогч болох ахмад насны хүнийг морь чирүүлэн аллаа. Гэвч төд удалгүй олон зуун монгол цэрэг ирж дөргүүдийг алхахыг нь алж зугтаасныг нь нэгж устгав. Гэвч монгол цэргүүд толгойлогч аварч чадсангүй. Тэд толгойлогч их л хүндэтгэлтэйгээр онголж онгоныг нь хамгаалуулахаар дайнд хүн чирэгдсэн нэгэн том биетэй дайчин ирийг авсанд нь амьдаар нь хийн таглаж байх юм гин. Энэ бүх зүйл зогтоогийн зүүдэнд маш тодор дэс дараатай үзэгдэж өнгөрөв. Маргааш өглөө болоход зогтоо түүхийн номерыг хүлж байгаад нэг сонирхолтой зүйл олж уншижээ. Тэр нь манай эртний 555 онд Нэрвэн аймгийн Мугалагийнх нэгэн баатар дөргүүтээ баатарлагаар тэмцэж югаад гиндэн баригдаж алуулсан тухай мэдээ байлаа. Түүний онгоныг нэгэн үлэг баатараар өөрт хамгаалуулсан гэж бичсэн байв. Энэ бүхнийг зогтоо экспедицийн анхлагч Сүрүнжав тэлсэн бөгөөд багийн гишүүдч үүнийг мэдээд ихэд сэжиглэн айцгаажээ. Гэтэл дараагийн шөнөөс эхлэн олон учир битүүлэг зүйл гарч хүмүүсийг боржих айлгаж эхэлсэн байна. Нэг шөнө нэмдэрч гихч хичээлээр майхнаасаа гарч бие засчаад эргээд орох гэтэл түүний замыг таглан нэг хүн зогсжээ. Түүнийг сайн ажиглавал нүүр гэхээр юмгүй хөрөнцсөн улаан аимшигтай дөрдөрх харагджээ. Тэр хүн шүдэ яр зайлган гартаа том сэлэн барьчихсан дөгөж ирээд нэмдэрчийг завчаад авсан байна. Маргааш өглөө түүнийг майхныхаа ойролцоо ухаангүй байхыг нь олсон аж. Түүний баруун мөрнөөс зүүн ташаа хүртэл хөхрөөд цус хуржчихсан байлаа. Тэр өдрөөс эхлэн нямдоржийн бие муудаж биеэр нь дүүрэн улаан юм дурж эхэлжээ. Маргааш шөнө нь годсон инхээ муухай орилон босч ирсэн бөгөөд тэр намайг унтаж байтал багал зуурдад авсан. Тэгснэ тэр шүдэ хаврын гар хүмүүс эндээс явахгүй бол өхнө гэж хэлээд байгаа шиг байсан. Тэгээ даалга болчихсон. Би зүудлээд байна уу? Сэрүүн байна уу гэдгийг ойлгосонгүй гэж ярьсан байна. Харин экспедицийн ахлах Сүрүнжавта хачирхалтай зүйл тохиолдсон нь тэр бээр орой унтахынхаа өмнө өнөөх буушны эргэн тойронгоор тамхиланга жаал алхажээ. Тамхилсан шүү болоод нэг эргээд хардал буушны дэргэд баа байсан нүсэр биетэй нэгэн хэр зогсож байсан байна. Сүрүнжавч элдвийг болцсонгүй манайхны элнийг байх гэж удаад дөхөн очвол ойр тутусам улам нүсэр биетэй байдрун ир байгаа нь анзаарагдав. Сүрүнжавч нэг л биш болохыг анзаараад хойш уухрах гэтэл өөрийн ирэхгүй явж чаддаггүй. Дүшээтэй мал шиг номхон цэрэг шиг тэр дороо зогсчихсон байна. Хамаг хөлсөн цуваад арайхийн толгоогоо эргүүлээд өнөөх буушны цугаар авал нөгөө том биетэй хүн хажууханд дөхөж ирээд харьунгой эндээс өдөр дөргөн яв гэж хэлээд нөөрлөө нудрах шиг болоход ухаан алжчихсан байна. Нэг сэрхэд майхандаа хэвдчихсэн нөгөө дүүл нь сандралдан байжээ. Жохом юу усныг асуухад бас л нуушны хорхонд ухаан алдаад унчихсан байсан гин. Гэхдээ хамгийн ажирхалтай нь их л айхавтар хавдсан байжээ. Яа гарахгүй л хүн цохоод унгажчихсан гэлтэй. Ийм байдлаар 7 хоног өнгөрч байтал машин ирж хүмүүс амьд мэд дээрээ тэндээс явцгаав. Энхүү торнод Монголын талд нуугдмал нэгэн буш нууцаа хатгалсан чигээрээ үлджээ. Харин нэмдоржийн хувьд түүний бие эмнэлэг додсон хойноо айжмар сайжирч эдгэрсэн байна. Гэвч өнөөх хөх судал нь бүр мөсөн алга болоогүй аж. Сүрүнжавын нүүрч хавдар нь бууж тэгсийгээд идэгсэн байна.